бол 5 хоног явна. Тэгэхээр хэдэн хувцас солих вэ гэхлээр мэдээж 5-аас илүү хувцас солино. Энэ цамц. Энэ цамцыг би өстой хайж явж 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 өөртөө авлаа гэж. Энэ шорт. Энэ шортыг ч гэсэн би хайж явж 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 өөртөө авлаа гэж. А бас энэ шорт. Энэ подволк. Энэ подволкийг би нээх их хайгаагүй ч гэсэн олчихсон. Энэ цамц. Энэ цамцыг би өөрөө хийсэн. Тэгээ би энэ цамцыг яг өмсөх байхаа. Энэ подволк бол миний хувьд бол их үнэтэй подволк. Гэхдээ энэ ерөнхийдөө бол 6000 воны подволк. Гэхдээ энэ дээр "I told ya" гэж бичсэн байгаа биз, I told ya. Энэ нь үнэтэй болгож байгаа юм. If you know, you know, bro. Энэ подволкийг би нээрээ үнэхээр хайж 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 олж авсан подволк боловч надад өмсөөд үзсэн чинь их таалагдаагүй. Юу вэ энэ чи одоо 5 хоног чи 7 подволктой. Угаасаа нэг өөр аваад явах юм байхгүй манай. А энэ подволк. Надад угаасаа нэг гоё охинлог гэдэг нь зөв. Эмэгтэйлэг хувцас байхгүй. Энийг одоо өмсөх цаг ирдэг л байх даа нэг л өдөр. Энэ бүр надад аймар таалагдаад би авсан за юу. Нөгөө нэг тийм наран солонгын юу өгдөн штт. Машин шиг өгдөн штт. Хүү, би тэрийг чинь ямар өмсөх гэж авсан юм уу гэд. Өө, би наадах чинь ямар өмсөх гэж авсан юм уу? Үгүй, тэгээ яах гэж авсан юм? Зүгээр гоё санагдаад байхаар нь авсан юм. Энэ бол яг тийм подволк. Цагаан подволк. Энэ бол өстө жинхэнэ өмсөөгүй подволк юм даа. Угаасаа би нэг цагаан өнгөнд дургүй, аймар өлөн штэ цагаан өнгө. Нэг юм идэх гэхлээр миндальтай, ансилтай гэд тэнэгтээд ид. Йоо, би чи яасан их подволктой юм. Бүгдийг нь аваа явчих уу? Энэ гоё шорт байна. Энийг яг өмсөх байхаа би. Энэ бас гоё шорт байна. Энэ бас нэг шорт. За, нэг иймэрхүү одоо бүгдээрээ тайзан дээрээ алхацгаая аач гэж. Юу ч. Одоо хувцас сольж өмсөж үзүүлнэ гэсэн үг үү те. Тэглээ, бүгдээрээ одоо fashion show. Wow, би бүр лаж юм төхөө. Энэ чинь би байхгүй юу даа, bro, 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 bro. Энэ бол миний хамгийн бүр яг оргил outfit за юу. Би энэнээс илүү cool харагдаж үнэхээр чадахгүй байх. Guess what? Энийг би Billie Eilish-ийн тоглолт үзэхдээ өмсөн. Billie Eilish. Ямар сонин хэлтэй юм бэ? Billie Eilish. Энийг яг Түндэмэнээс 2000-аар авсан. Йоо, энэ подволк гэхдээ лааж байгаа зү. Би нээрээ нэг жоохон TikTok-ын бүжиг мүжиг ч юм уу нэг тийм юм сурч явна. Тэгэхгүй бол ингээд очиод өөрийнхөө зураг мургийг авах болох гэхлээр ингээд ямар ч нэг дүмэл дүлий дүмб ингээд поозгүйгээр орсон юм. Нэг ийш тийшээ нэг худлаа харсан нэг тийм л позтой. Би чинь бараг энэ бичлэгээр өөрийгөө олоод байгаа юм шүү. Аа. Өөрийнхөө стил имижийг бараг олоод байгаа юм шүү. Үү, би яг нэг тийм Жапон охин шиг харагдаад байна тхүү яг. Ингээ үс мүс ингээ буцаж. Би чинь дажгүй охин юм шүү. Bro. Охинлог байвал уг нөгөө хөөрхөн охин юм шүү. Тэгээ яасан юм бэлээ. Гоё хөөрхөн охин байж чадахгүй л дээ. Яг миний яг зан гарч ирнэ л дээ. Би яг ингэ явах юм бол нэг тийм хоолны газрын хүргэлтийн ажилчин шиг харагдах юм байна. Тэгтэл лааж штэ. Би бас аймар тийм яг энийг өмсөд нэг гоё нэг тийм TikTok хийчихмээр юм шүү бараг.. Yo, bro, I smell so good like Billie Eilish. За, ингээд Billie Eilish-ийн тоглолтод оролцоцгооё. Э э э.